Би нөгөө дотоод цэвэрлэх сургалтаа YouTube дээр байршуулснаас хойш миний subscribers аягүй олон болоод байгаа. Гэхдээ миний бодож байгаагаар, тааж байгаагаар дотоод хүүхдийн бясалгал аймаар эрчимтэй, аягүй их үзэлттэй байлаа. Тэгэхээр хүмүүс аягүй их дотоод хүүхдийн бясалгалыг хийгээд байх шиг байна. Аа, мэдээгүй хүмүүст нь бас хэлье, хийгээд үзээрэй. Уул нь дотоод хүүхдийн бясалгалыг хийсний дараа асуух асуултууд надад бол байгаа байхгүй юу, сургалтан дээр байдаг. Гэхдээ тэрийг нөгөө бичлэгээр оруулах боломжгүй. Хэрвээ авахыг хүсч байвал над руу DM, PM бичээд явуулаарай. Би явуулж болно шүү. Love you and бас subscribe дарж байгаад баярлалаа. Аа, бас гоё лайк зөндөө дарагдсан байна. Аа, бас нөгөө нэг бясалгал байгаа. Анхан шатанд зориулсан, анх удаа хийж байгаа хүмүүст зориулсан бясалгал. Тэр бясалгалыг бас аягүй олон хүмүүс аягүй гоёор хүлээж авч үзсэн. Бас тэрийг бас миний YouTube-аас орж үзээрэй. Love you..